үйлчлэл гэсэн чинь хэллэх чинь эндээс дооны шаардлага. Тэгээ буцаад нэг хоёр. За та бүхнийхээ өнөөдрийн амар амгалан айлтгая. За эрүүл мэндийн яамнаас COVID-19 буюу коронавирус халдварын талаарх одоо ээлжилт мэдээллийн цаг эхэлж байна. За 20 өчигдөр одоо та бүхэнд мэдээлэл хийснээс хойш 24 цагийн дотор бол дэлхийн 150 оронд бол энэ өвчил бүртгэгдээд 11 оронд бол шинээр бүртгэгдсэн байна. За ялангуяа энд бол Америк, Африкийн одоо орнууд байна. За нэг онцлог зүйл бол Узбекистан улсад бол одоо бас олон одоо 3 сарын хугацаанд бол өвчил бүртгэдэггүй байсан. Ингээ анхны тохиолдол бол бүртгэгдсэн байна. За энэ нь бол бас Франц улсаас зөөвөрлөгдөж ирсэн одоо тохиолдол буюу тэнд аялсан Узбекистанд одоо хүн бол энэ халдварыг бол одоо тээж ирсэн ийм зөөвөрлөгдсөн орсон одоо ийм тохиолдол бас бүртгэгдсэн байна. За ингээд ер нь Европын орнууд Иран, Итали, Норвеги, Дани, Испани зэрэг одоо орнуудад бол өвчлөл нэлээд эрчлээд тархаж байна. За мөн Америкийн нэгдсэн улсын нэлээд олон мужуудад бол өвчл одоо бүртгэгдсэн ийм байдалтай одоо байна. За ингээд манай орны хувьд бол та бүхэн мэдж байгаа зөөвөрлөгдөж орж ирсэн нэг тохиолдол одоо бүртгэгдсэн юм байгаа. Гэхдээ бид эдгээр энэ тохиолдлынхоо нэгдүгээр одоо ойрын хавьдлуудыг бүгдийг одоо бүрэн хяналтанд авч голомтыг одоо цамтгсан ийм одоо мэдээтэй байгаа. За дэлхийн өнгөрсөн 7 хоногт бол дэлхийн 40 оронд энэ өвчил бол бүртгэгдсэн байна. За энэ нь бол ялангуяа одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цаашдаа энэ өвчил бол дэлхийн одоо олон орныг хамарч цар тахал нэгэн одоо өндөр удаан хугацаагаар үргэлжлэх магадaltaй байна гэдгийг бол дэлхийн нийтэд бол одоо анхааруулж байна. За мөн одоо бас эрдэмтэн судлаачид бас Монголын зүг бас анхаарал хандуулж яагаад гэвэл бүгд найрамдахад ард улсад энэ өвчил 3 сар гаруй одоо хугацаанд өвчил бол тархсан. За энэтэй бол хамгийн одоо олон буюу 4623 км одоо хиллэлэг Монгол улс одоо яагаад ийм зөөвөрлөгдөн орж ирсэн одоо нэг тохиолдолтой байна вэ гэдгийг бол бас эрдэмтэн судлаачид судалж байгаа юм байна. За тэгээд тэдгээрийн зарим одоо судлаачдын дүгнэлтээр Монгол улсын засгийн газар, улсын онцгой комисс, эрүүл мэндийн яам яг одоо цаг хугацаанд нь тохируулж шуурхай хязгаарлалт хийх хөлийн одоо хөл хорио ер нь бол хөдөлгөөний хязгаарлалт, сургууль цэцэрлэгийг хаасан гэх мэтлэн ийм хязгаарлалтын арга хэмжээг бол цаг хугацаанд нь авсан. Энэ өвчнийг бол энэ улсад тархахаагүй байх ийм одоо онцгой үр дүнтэй ач холбогдолтой арга хэмжээ болсон гэж дүгнэж байгаа юм байна. Тэгээд зарим одоо бас судлаачдын зөвлөмжид цаашид ч гэсэн энэ арга хэмжээг бол үргэлжлүүлэн авч явах нь одоо өвчил манай улсад тархахгүй байхад их өрн нөлөөтэй юм аа. Энэ жишээг бусад одоо Европын орнууд авах нь одоо зүйтэй байгаа юм байна гэсэн ийм одоо судалгааны зөвлөмжүүд гарсан ийм одоо сайхан таатай мэдээг бас та бүхэндээ дуулгахад баяртай байна. За ингээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ажилтан Ануу заяа та бүхэнд танилцуулнаа. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 3 дугаар сарын 16-ны мэдээгээр COVID-19 халдварын тохиолдол 10,982 тохиолдол бүртгэгдэж шинээр халдвар бүртгэгдсэн улс орнуудыг наран гэрэл дарах хэллээ. Үүнд болох дээр Европын улсын Казахстан, Америкийн бүсийн Куарако болон Африкийн бүсийн 7 улс орн болох Намибия, Африк, Конго, Экваторийн Гвиней, Эсватини, Мавритани, Майота гэсэн энэ 7 улс орнуудад бүртгэгдэж байна. За 24 цагийн дэлхийн хэмжээнд 343 хүн нас барсан байна. Нийт нас баралтын тоо 5735 хүрээд байна. За бүгд найрамдах хятад ард улсад
Нэг хоногийн дотор 27 шин тохиолдол бүртгэгдэж 10 нас хүртэл гарсан байна. Солонгос улсад 76 шин тохиолдол бүртгэгдэж 3 нас хүртэл гарсан нь халдварын тархалт буурж байгааг харуулж байгаа төдийгүй эдгээр улс орнуудад дэгдэлтийг хязгаарлаж болдгийг харуулж байна. За Итали, Испани, Иран гэсэн 3 улсад бол өвчлөл болон халдварын тархалт бол нэмэгдсэн хэвээрээ байна. Хоногт 1000-аас 3000 гаруй шин тохиолдол бүртгэгдэж дунджаар 90-ээс 170 тохиолдол одоо нас баралтын тохиолдол бүртгэгдсэн байна. 3 сарын 15-нд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь Ирак улсын эрүүл мэндийн яаманд техникийн болон мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлэхээр ажиллаж байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан амьсгалын замын хүн талдварын эмчилгээний удирдамжийг шинжилэн гаргасныг та бүхэнд мэдээлсэн байгаа. Энэ удирдамжийн дагуу COVID-19 халдварын с сэжигтэй болон батлагдсан тохиолдлын хүндрэлийг аль болох эрт тодорхойлох, мөн өвчтний эмчилгээ, эмнэлэгт одоо халдвар тархаас сэргийлэх энэ арга хэмжээнд олох дээр улс орнууд анхаарахыг зөвлөж байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За ингээд COVID-19 бол бас дэлхийн улс орнуудад өвөрмөц онцлогтой. За зарим орнууд бол бас өөрийн одоо онцлог тохирсон ийм арга хэмжээнүүд авч байгаа. Энэ талаар мэдээллийг гадаад хамтын ажиллагааны хэлтсийн дарга Янжмаа та бүхэнд танилцуулна. За сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн минь төргий. За өнгөрсөн 24 цагийн хугацаанд дэлхийд дахинд өрнөсөн шинэ үйл явдлаас та бүхэнд танилцуулъя. За өнгөрөх амралтын өдрүүдэд Европын олон улс орнуудад төр засгийн тэргүүнүүд өөрсдийн улс орондоо 20 цэрийн дэглэмийн хэсэгчлэн болон бүхэлдэн тогтоох шийдвэрүүдийг араас нь гаргаж ажиллалаа. За өмнө нь бол мэдээлж байснаар Итали болон Испани улс бол бүхэлдээ 20 цэрийн дэглэм тогтоосон байгаа. За үүн дээр нэмэгдээд бусад улсууд бас арга хэмжээнүүдийг авч байна. Тухайлх юм бол за Чех улсад халдварын тархалтаас сэргийлэх үүднээс бүх дэлгүүр худалдааны төвүүд болон нийтийн үйлчилгээний газруудын үйл ажиллагааг 3 дугаар сарын 24-ний өдрийг дуустал хүртэлх хугацаагаар хааж байгаа. Нэн шаардлагатай бараа бүтээгдэхүүн бол хариун цэврийн хэрэгсэл, түлш шатхуун, эм гих мэт чухал шаардлагатай бараа бүтээгдэхүүнийг худалдан борлуулах үйл ажиллагаа эрхэлдэг газруудын үйл ажиллагаа бол тасралтгүй үргэлжлэх ёстой. Талаар тус улсын эрүүл мэндийн сайдын мэдээлэлд дурдсан байна. За Серб улсад бол ерөнхийлөгчийн шийдвэрээр онц байдал зарласан байна. За мөн онц байдал зарласантай холбогдуулан нийтийн үйлчилгээний бүх газруудын үйл ажиллагааг хааж байгаа. Үүнд ерөнхий боловсролын сургуулиудын үйл ажиллагаа, соёл урлаг, спортын бүх үйл ажиллагаа хамрагдаж байна. За түрүүн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ажилтан бас дурдсан байгаа. Европын албаны улсад Итали, Испани, Франц, Швейцар зэрэг улсуудад бол халдварын тохиолдол улам бүр нэмэгдэж байна. За ялангуяа сүүлийн 24 цагийн дотор Швейцарын холбооны улсад шинээр бүртгэгдсэн халдварын тохиолдлын тоо 800 гаруйгаар нэмэгдсэн байна. За үүнтэй холбогдуулж Швейцарын холбооны улсад 3 дугаар сарын 17-наас эхлэн 3-7 хоногийн хугацаагаар сургуулийн үйл ажиллагааг хаах шийдвэр гаргасан байна. За Америк нэгдсэн улсын өвчний хяналт сэргийлэлтийн төвөөс тус холбооны улсын хэмжээнд баримтлах зарим төр зааврыг батал гаргасан байгаа. За уг зааварт эх 2 сарын туршид 50 болон түүнээс дээш тонны хүнийг оролцуулах аливаа арга хэмжээг зохион байгуулахгүй байх. Чухал шаардлагатай бол цахим технологиг ашиглан зохион байгуулах. За мөн тэрчлэн оролцогчийн тооноос үл хамаарч аливаа арга хэмжээ хурал цуглааныг зохион байгуулахдаа гарын ариун цэвэр зайнаас харилцах арга барилыг нэвтрүүлэх шаардлагатайг бол онцлсан байгаа. За тус улсын 49 муж улсууд болон харьяалах нутаг дэвсгэрүүдэд халдварын тархалт эмэгдэж буйтай холбогдуулан муж улсууд бас өөрсдийн онцлогтой шийдвэрүүдийг бас гаргаж байгаа. Тэрчлэн холбооны улсын хэмжээнд онц байдал зарласан байгааг та бүхэн мэдэж байгаа. За Нью-Йорк хотын хувьд бол тус хотын захирагчийн шийдвэрээр нийтийн бүх сургуулиудын үйл ажиллагааг зогсоох шийдвэрийг гаргасан байна. За энэ шийдвэр хэрэгжснээр Нью-Йорк хотын 1.1 сая хүүхэд бол гэртээ байх шаардлага үүсэж байна. Тэрчлэн Нью-Йорк хотын бүх эмнэлгүүдэд яаралтай бус буюу төлөвлөгөөт мэс заслыг цуцлах шийдвэрийг гаргаж магадгүй гэсэн ийм бас мэдээлэл байна. За Филиппин улсын хувьд нийслэл Манила хотоос
хотод орох, гарах бүх хөдөлгөөнийг бол 1 сарын хугацаанд зогсоосон байна. За мөн сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг хааж олныг хамруулах томоохон арга хэмжээнүүдийг хориглосон байна. За мөн энэ хориглолтын арга хэмжээнд Манила хотын оршин суугч нийт 12 сая хүн хамрагдаж одоо энэ 20 цэрийн дэглэмд амьдарч байна. За Кен улсад, Африк төвд Кен улсад одоо бүх сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг хаахын зэрэгцээ шинэ коронавирус халдвар бүртгэгдсэн ямар ч улсаас ирэх гадаадын иргэдийг өөрийн улсад нэвтрүүлэхгүй гэдгийг зарласан байна. Уг хоригт бол зөвхөн тус улсын иргэд болон байнгын оршин суугч хүмүүсүүд нь бол хамрахгүй гэдгийг онцолсон байна. За мөн Катар улс тус улсыг зорих ачаа тээвэр болон транзит нислэгээс бусад бүх зорчигч тээврийн нислэгийг 14 хоногийн туршид бол хориглох шийдвэр гаргасан байна. За манай өмнөд хөрш бүгд найрамд хятад ард улсад бол тус улсын эрүүл мэндийн үндэсний хорооны өгсөн мэдээллээр өнгөрөгч ням гарагт шинэ халдварын тохиолдол 16 бүртгэгдсэн ба энэ нь өмнөх өдрөөс 20 тохиолдлоор буурсан байна. Харин нас баралтын хувьд өмнөх өдрөөс 14-оор нэмэгдэж нийт нас баралтын тоо 3213 болсон байна. За баярлалаа. За та бүхэн манай Янжмаа даргын илтгэлээс энэ Европын олон оронд бол энэ коронавирус халдварын дэгдэлт бол маш эрчтэй дарахж байгаа. За мөн ялангуяа нас баралт бол маш өндөр байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тооцоолсноор COVID-19-ийн нас баралт бол 3.4%. За бүгд найрамд хятад ард улсад бол 3.8% байсан. Гэтэл Европын орнуудад бол 7.8% болж нас баралт ихссэн байгаа. За ийм учраас Европын маш олон орнууд бол зан үйлийн өөрчлөх ийм зөвлөмжүүдийг өгч байгаа. Нэгдүгээрт нь бол гар барих, за тэврэлдэх, үнсэлдэх. За мөн Арабын орнууд бол хамраараа шүргэн мэдчлэх зэрэг ийм мэдчилгээнээс татгалзах, хоорондоо 1 метрийн зайнаас 1 метрээс доошгүй зайнаас харьцаж явах гэдэг ийм зөвлөмжүүдийг өгч байгаа. За маш ихээр бидний 3 сар та бүхэнд өгсөн гараа сайтар савандаж угаах, амны хаалт зүүх, аль болох олон нийтийн газраар явахгүй байх, гэр гэртээ байх гэдэг энэ зөвлөмжүүдийг бол маш их өгч байгаа. Тэгэхээр манай ард түмэн бас бид нар 3 сар энэ зөвлөмжийг өгсөн. За ард түмэн маань ч бас сайн хэрэгжүүлж байгаа. Тэрний үр дүнд ч бид нар бас 3 сарын хугацаанд бол үндсэн дэгдэлт гаргачаагүй ийм энэ өвчнийг бол бид нар бас барьж байгаа. Тийм учраас үргэлжлүүлэн та бүхэн энэ дэглэмээ, энэ зан үйлээ хэрэгжүүлээрэ битгий та бүхэн залхаж уйдаарай. Зарим хүмүүс бас шүүмжилдэг эрүүл мэндийн яам нөгөө л гараа сайтар савандаж угаах, амны хаалт зүүхөө ярьж гин гэж. Энэ бол энгийн бөгөөд энэ өвчний үнэхээр брэнд зөвлөмж дэлхийн бүх орон энэ зөвлөмжийг хэрэгжүүлж байна. Магадгүй харин энэ зөвлөмжийг үл жаахан тоомсорлж байсан орнууд асар их эндэгдэл нас оролттой байгаа гэдгийг бас та бүхэн хэвлэл мэдээллийн хэрэгслээс харж байгаа баха. Тийм учраас энэ зөвлөмж бол цаашдаач бид нар өгсөөр байх болно. Энэ бол манай орны хувьд олон халдварт өвчнөөс буулж байгаа, сэргийлж байгаа ийм арга хэмжээ болж байгаа. Та бүхэн мэдж байгаа 3-4 сар бол манай Монгол хүний дархлаа хамгийн их сулардаг, хамгийн эмзэг сар, хамгийн их халдварт өвчнөд өртдөг сар. За энд бол томуу өвчин үдид яадаг вүлээ? Өчнөө хүүхд маань бүгд томуугаар эмнэлэгт хэвтсэн байдаг, хатгаа болдог. За мөн менингит өвчин гардаг. Мөн амьсгалын замын маш олон төрлийн салхин цэцэг, за гар хөл амны өвчин, дээр нь нэмээд гепатит, цусан суулга гэх мэтлэн ийм олон өвчнүүдэд бид нар өвчилж нэрвэгдэж байдаг. Энэ сард одоогийн байдлаар өвчил маань бол 3-аас 3.8 дахин буурсан байгаа. Энэ бол бидний гараа сайтар савандаж угаах, амны хаалт зүүх, за олон нийтийн газраар бага явсан, гэртээ голдуу байсан энэ зүйлийн ач холбогдол юм аа. Ийм учраас энэ дэглэмийгээ бид нар иргэд сайтар сахижаах нь бол дэлхийн нийтэд энэ зөвлөмж бол ямар байгааг бол та бүхэн харуулж байна. За ингээд бид нар эмнэлгийн тусламжийн байдал бол үнэхээр чухал байна. Дэлхийн нийтэд та бүхэн харж байгаа. Ялангуяа Европын орнуудад бол хүнд өвчтнөө зөвхөн эмнэлэгт аваад COVID-19-тэй хүнд өвчтнөө эмнэлэгт аваад хөнгөн дунд өвчтнийг бол гэрээр эмчлэх. За зарим орнуудад бол насны ангил гаргаж 60-аас дээш насны хүмүүсийг эмнэлэгт авах шаардлагагүй гэсэн ийм зөвлөмж дэглэмийг гаргаж мөрдөж байгаа. Ийм учраас бид нар эрүүл мэндийн байгууллагууд орныхоо бэлэн байдлыг хангахаар маш эрчтэй бид нар ажиллаж байгаа. За ингээ эрүүл мэндийн сайдын албан даалгавар гаргаж бүх эмнэлгийн байгууллагуудад ойрын үед эрчим тэмчилгээнийхээ орыг нэмэх талаар бол
үүрэг даалгавар өгөөд энэ одоо эхнээсээ хэрэгжиж байгаа. Ингээд эмнэлгийн тусламжийн бэлэн байдлын талаар эмнэлгийн тусламжийн газрын дарга буян жаргал та бүхэнд мэдээлэл хийнэ. За сайн байцгаана уу, та бүхэнд шинэ 7 хоногийн мэнд хүргье. За өнөөгийн байдлаар өссөн дөнгөөр тусгаарлан ажиглагдах байранд 1697 хүнийг бид бол тусгаарлан ажиглалаа. Яг одоо бол 945 хүн ажиглалтын байранд бол эмчийн хяналтанд байна. За сэжигтэй тохиолдол буюу гэж бол бид нар 291 тохиолдлыг энэ авч шинжилгээ хийсэн. За ер нь бол энэ дархан уус, сэлэн, дорн говь, өмнө говь, Баян үлгийн аймагуд, мөн бас Асралт, Мэд, Жаргалант, Инх саран, Цэргийн төв эмнэлэг, халдвар төвчин судлалын үндэсний төв дээр мөн нэг иргэн бол тусгаарлагдсан. Франц улсын иргэдийг 2 сарын 29-ноос 3 сарын 9-ний хооронд одоо 7 жуулчинд үйлчилж юуны хөвсгөлийн хатгал руу очиж энэ одоо үйлчлэгээ үзүүлээд буцаж ирсэн гэсэн энэ иргэн гүйлгэн мөн халуурна гэсэн зовиртойгоор тусгаарлагдсан байгаа. Шинжилгээ хийгдэж байгаа. Биеийн байдал доктортой байгаа. За бид нар яагаад энэ зүйлүүдийг хэлээд байгаа юм бэ гэхээр иргэдэд бид нар бүтэн сая наран гэрэл дарга маань хэллээ, бүтэн 3 сар зөвлөгөө өгч जैन тий. Гэсэл ингээд гадагшаа улс орон руу зорцсон байна. Гадаадын иргэнд ороод ирж байгаа энэ иргэдтэй үйлчлээд эднэртэй ингээд байнга холбоотой юм байгаад байгаа учраас энэ иргэдийг энэ өгч байгаа зөвлөм сэрэмжлүүлгийг онцгой анхаарч хэрэгжүүлэх нь зүйтэй гэж хэлж байна. За мөн дархан уул Сэлэнг аймаг дээр тусгаарлагдсан иргэд дотор одоо Бэлэг, Франц, Швейцар, Германаар дамжаад ирж байгаа иргэн гэр бүлийн хүмүүс байна. Стамбул, Амстердам, Герман гэд дамжаад ирж, Москва гэд дамжаад ирж байгаа иргэд орж ирж байна. Вьетнам, Эрхүү, Улаан-удаар дамжаад ирсэн хүмүүс орж ирж байна. Сеул, Филиппин, Хонконг, Тайланд, Эрхүү, Улаан-уд гээд ингээд маш олон улс орнуудаар дамжиж ингэж ирсэн иргэд бол ирсээр байгаа учраас бид бол энийг дахин анхааруулах нь зүйтэй гэж бодож байна. За өчигдөр та бүхэн бас телевиз радиогоор нэлээд харсан энэ Сеул Улаанбаатарын чиглэлийн энэ тусгай үүргийн онгоцоор 244 иргэн ирсэн байгаа. Халуурсан гэдэг шалтгаанаар буюу гадаад паспортаа орхиод ирсэн гэдэг шалтгаанаар тодорхой иргэд бол үлдээд ингээд 244 иргэн ирсэн. За халдвар төвчин судлалын үндэсний төв дээр бол дээгүү Пусаны чиглэлээс ирсэн 10 иргэнийг бол тусгаарлсан. Цэргийн төв эмнэлэг дээр бол эмнэлгийн тусламж үйлчилгээ шаардлагатай жирэмсэн, тэрэгцэртэй, хэвтрийн мөн бас няра зэрэг нийтдээ 51 хүнийг авсан байгаа. Юунд Инх саран эмнэлэг сувлал дээр 184 иргэнийг тусгаарлан ажигласан. За өнөө өглөөний Берлин Москвагийн чиглэлийн онгоцоор 231 хүн ирсэн байгаа. За энд бол бид нар бас одоо бөөрийн диализ эмчилгээ шаардлагатай иргэнийг цэргийн төв эмнэлэг дээр тусгаарлсан, мөн бас энэ өндөр эрсдэлтэй газраас ирсэн буюу халуурсан зэрэг өгүүлэмжтэй нийтдээ 17 иргэнийг халдвар төвчин судлалын үндэсний төв дээр одоогоор бол тусгаарлаад байна. Ингээд цаашдаа бол энэ үйл ажиллагаа үргэлжлээд одоо ингээд явж байна. За ингээд зүгээр ямар нэгэн шалтгаангүй зовиргүй шинж тэмдэггүй байгаа иргэдэг бол амар зочид уудалтай бол тусгаарлахаар бэлтгэсэн. Энд бол гэмтэл согог судлалын үндэсний төвийн эмч бол ахлаад резидент эмчнэр бол энд ажиллахаар бэлдсэн байгаа. За орой бол Токио Улаанбаатарын чиглэлийн онгоц бол буун. За энэ онгоцон дээр бол одоогийн байдлаар 270 иргэн ирнэ гэсэн юм мэдээлэл байгаа. Энэ дээр бол 56 иргэн бол эмнэлгийн тусламж үйлчилгээ зайлшгүй шаардлагатай гэсэн мэдээлэл бол бидэнд байгаа. Энэний бэлтгэлийг бол хангасан. За та бүхэн бидж байгаа бид нар бол Эрүүл мэндийн яамнаас улсын онцгой комисс санал тавиад цэргийн төв эмнэлгийн 570 орыг бол бэлдэн бэлтгэсэн байсан. Ингээд 3 сайдын хамтарсан тушаалгарсан эрүүл мэндийн сайд, батлан хамгаалахын сайд, хууль зүйн дотоод иргэн сайдын 2 сарын 28-ны өдрийн тушаалгарсан байсан. За энэ тушаалынхаа дагуу цэргийн төв эмнэлгийг өглөө 8 цагаас 10 цагийн хооронд 2 цагийн дотор бүрэн чөлөөсөн. Одоо цэргийн төв эмнэлэг дээр дараагийн одоо энэ сэжигтэй тохиолдлуудыг хүлээж авах бэлтгэл бол бүрэн хангагдсан тусламж үйлчилгээ үзүүлэхэд бэлэн ажиллаж байна. За бүх дүүргийн эмнэлгүүдийг бид нар бол ер нь бүгд бол эрчим тэмчилгээний орууд бол байдаг. Гэхдээ бид нар бол энэ эрчим тэмчилгээний орыг бол 10 хүртэл хувиар
нийт өөрийнхөө энэ дүүргийнхээ орны 10% эрчим тэмчилгээний чиглэлээр улам өргөжүүлж одоо бэлтгэх энэ тушаалыг бол эрүүл мэндийн сайд гаргасан байгаа. Ингээд энэ бэлтгэл ажлууд бол хийгдээ явж байна. За халдвар төвчин судлалын үндэсний төв дээр байгаа онш батлагдсан тохиолдлын биеийн байдал бол тогтвортой байгаа. Энэ бол ханиалгалт нь бол буурсан, хоолны болон одоо хоол ундаа идэх энэ дуршил бол нэмэгдсэн, эмчилгээ бол бүрэн хийгдээд ингээд явж байна. Баярлалаа. За дэлхийн өндөр хөгжилтэй орнууд бол хүн амынхаа 0.1-ээс одоо 1.4%-ийг бол одоо эмнэлэгт хэвтүүлэх ийм боломжтой байд юм байна. Манай орны хувьд бол 0.4% байгаа. Гэхдээ бид нар эмнэлгийн одоо орыг аль болохоор нэмэгдүүлэх, эрчим тэмчилгээний орыг нэмэгдүүлэх талаар арга хэмжээ авч байгаа. Ер нь энэ COVID-19-тэй холбоотойгоор Европын орн, дэлхийн олон оронд бол одоо бас хоарангийн систем шилжсэн одоо ийм байдалтай байгаа. Үнэхээр бид нар эрүүл мэндийн байгууллага, эмнэлгүүдийн бэлэн байдлыг хангах талаар бол онцгойлон одоо анхаарч ажиллаж байгаа. За энэ COVID-19-оос бас одоо үржилсэн сэргийлэх дэглэлтийг одоо таслан зогсооход үнэхээр чухал арга хэмжээ бол энэ халдвар гүйтгэх цэвэрлэгээ байгаа. За энэ талын одоо асуудлыг бол манай зоонозын өвчин судлалын үндэсний төв одоо энэ 3 сарын хугацаанд бол хариуцсан ажилласан. За энэ талаараа зоонозын үндэсний төвийн захирал цаг бадрах та бүхэнд мэдээлэл хийнэ. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За зоонозын өвчин судлалын үндэсний төв COVID-19 халдвар гарсан цагаас эхлэн эцсийн халдвар гүйцэтгэлийг хийж ажиллаж, за Монгол орнд зоонозын гаралтай буюу COVID-19 халдвар импортлон орж ирэхээс урьдчилан сэргээж ажилласан. За сүүлийн өдрүүдэд Монгол улсын засгийн газар гадаад оронд байгаа иргэдээ тусгай үүргийн онгоцоор хүлээн авах босонтой холбогдуулан за манай үндэсний төвдөр эцсийн халдвар гүйтгэл хийх 9 баг 50-ад мэрэгжилтэн байнгын одоо бэлэн байдалд ажиллаж байна. За өчигдрийн байдлаар ихэд онгоцны буудал болон ирсэн зорчигчдыг тушгаарласан байранд болон за тээвэрлсэн онгоц автобусыг эцсийн халдвар гүйтгэл хийхэд 3 баг ажиллаж за 2 баг байнгын бэлэн байдалд ажиллалаа. За өнөөдөр буян тухайн нисэх онгоцны буудал дээр мөн 2 баг ажиллаж байна. За ард нь 2 баг байнгын бэлэн байдалд ажиллаж байна. За энэ бидний гол үүрэг бол халдварыг дамжихаас одоо сэргийлэх байгаа. За сая Нарангийн дарга ярьлаа. Монгол улсад COVID-19 гарсан хамгийн том оронтой хамгийн урт хэлээр хэлдэг гэсэн COVID-19-ийн халдвар гарахгүй байгаа сайн туршлагуудын нэг нь одоо хэл хязгаарыг хаагддаггүй эцсийн халдвар гүйцэтгэлийг хийх ард иргэд маань бас өвчлөлөөс урьдчилан сэргийлэх ариун цэврийн дэглэмээс хамгаалах юм асуудал байгаа. За хэдийгээр мэрэгжлийн байгууллагууд байнгын энэ халдвар гүйтгэл хийж ажиллаж байгаа гэсэн иргэд маань энэ тал дээр онцгой харах ёстой. Гэхдээ манай иргэд мэрэгжлийн байгууллагуудаас гаргаж байгаа зөвлөмжүүдийг маш сайн хэрэгжүүлж гараа хариудах халдвар гүйтгэх амны хаалт хийх за гэр орон ажлын байр бусад ажлынхаа байр болон бусад газруудад ариун цэвэр халдвар гүйтгэлийн ажлыг хийж гэвшиж байгаа нь бас маш таашаалтай байгаа. За нөгөө талаар энэ тусгай үүргийн онгоцоо цаашдаа удаа дараагаар ирэх болсон. За цар тахал гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зарласантай холбоотойгоор хэрвээ өвчлөлийн тохиолдол гарсан үед хэрхэн арга хэмжээ авах талаар онцгой байдлын ерөнхий газар дээр шуурхай удирдлагын штаб ажиллаж байгаа. За энд манай мэрэгжлийн хүмүүс төлөвлөлт хариу арга хэмжээ халдвар гүйтгэлийн багуудад орж ажиллаж байна. Тэгээд эцсийн халдвар гүйтгэл хийх энэхэр юм ач холбогдолтой байгааг анхаарч иргэд маань халдвар хамгааллын дэглэмийг сайн мэрэгжлийн байгууллагуудын заавар зөвлөмжийг хэрэгжүүлж ажиллах нь зүйтэй байна. За баярлалаа. За бидний бас нэг өгч байгаа зөвлөмж бол гэр орондоо чигтэй цэвэрлэгээ хийх, одоо салхивт сонгоо онгойлгох, за гарын дор байгаа давс сод одоо уусмал, за мөн одоо билизнагаар аяг тавгаа цэвэрлэх гэмчлэн энгийн одоо энэ зөвлөмжүүдийг өгч байгаа. Энэ зөвлөмж бол бас энэ COVID-19 болон бусад халдвар төвчнөөс сэргийлэхэд бол одоо үндсэн зөвлөмжүүдийн нэг юм аа. За ингээд манай халдвар төвчин судлалын үндэсний төв дээр байгаа одоо тусгаарлалт ажиглалтанд байгаа хүмүүсийн биеийн байдал ямар арга хэмжээ авч байгаа талаараа ерөнхий захирал нэмхүү та бүхэнд мэдээлэл хийнэ.
За сайн бацгаана уу та бүхэнд энэ өглөөний мэнд хүргэе. За юуны түрүүнд 2020 оны 3 сарын 2-нд батлагдсан тохиолдлын хамт нэг онгоцонд ирсэн 23 хүний шинжилгээ давтан шинжилгээнд коронавирус илрээгүй. Энэ бол маш чухал сайн мэдээ юм аа. За 2020 оны 3 сарын 14-нд төсөөтөд тусгаарлагдсан 3 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. За 2020 оны 3 сарын 15-нд Хөсөөтөд 1, Баян-Үлгэн аймагт 1, нийт 2 с сэжигтэй тохиолдлыг тусгаарлан ажиглалтанд авч ажиллаж байна. Сорьц Баян-Үлгээс наашаа гарсан байгаа. За мөн одоо буян жаргал дарга гол одоо мэдээг өгсөн. Гэвч одоо бас энэ дээр давтан хэлэхэд 3 дугаар сарын 15-нд буюу өчигдөр Хөсөөтөд гол газраас ирсэн гээд 10 хүнийг тусгаарлан эмчийн ажиглалт лабораторийн шинжилгээ хийж ажиллаж байна. За бусдыг нь онгоцоор ирсэн бусд улсуудыг бол инх сарын цэргийн төв эмнэлэг жаргалан цовлолт хуваарлан ажиглалтанд авсан. Баян-Үлгэн аймагт 96, Дархан уул аймагт 18, Дорн говьт 1 хүнийг ажиглалтанд аваад ажиллаж байна. За ийм мэдээ байна. Сая бас бидний яг энэ хэвлэлийн хурал хийж явах явцад манай нэг энгийн иргэн одоо халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлагдсан Франц иргэнд англи Франц хэлээр эрүүл хийх хүсээд хурдан эдгээрээ гэд танд одоо идэхэд бас хэрэг болох байхаа гэдэг Монгол шагаан одоо энэ кофений шар тусыг өгөөд ингээ энийг нэмхүү захиралд одоо өгч Франц өвчтөнд гардуулж өгөөрэй гэж өгсөн байна. Энэ бол бас Монгол хүний сайхан сэтгэлийн илэрлээ та энийг дамжуулж өгнө. За баярлалаа. Би бас нэг юм нэмч. За энэ маш чухал юм аа. Манай бас эмчнэрт дотор бас өвчтөнд Франц иргэндээ бол мэдээ өгж байгаа. Монгол улсын одоо энэ сошиал дээр төв хэвлэл дээр одоо таны тухай ингэж сайхан бичиж байна. Ээжүүд бол өдөр болгон баг өглөө болгон таны эрүүлэнхийн төлөө эдгээсээ гэж сүгэ өргөж байна гэдгийг танилцуулж мэдээ өгж байгаа. Мөн бас нэг 3 дугаар ангийн одоо 3 оюут юу сурагч сайхан англи дээр захиа бичээд тодорхой захиа бичээд оруулж өгсөн байгаа. Тэр болгоныг одоо уншаад мөн одоо энэ сайхан мэдээнүүдийг сонсоод одоо Франц иргэн маань сэтгэл их уярж сэтгэл их өөдрөг байгаа гэдгийг та бүхэндээ мэдээлье. За энийг би маш түргэн үргэж өгье. За баярлалаа. Тэгээ эрүүл мэндийн яамнаас энэ манай цахим хилцээ санаачлан гаргаж байгаа энэ веб сайтууд дээр бол одоо гэр орноо яаж цэвэрлэх үү, энэ өвчнөөс яаж хамгаалах уу гэд бүх одоо сүүлийн үеийн арга аргачлалуудыг бол зааж өгсөн байгаа. За мөн одоо UNICEF-тэй хамтраад энэ чатбот ажиллуулж байгаа. За энэ нь бол иргэд одоо хүссэн асуултаа ороод манай эрдэмтэн судлаачдаас асуултынхаа хариуг одоо авах боломжтой байгаа. За ялангуяа бид нар сүүлийн үед энэ гэр орноо ариутгаж халдваргүйдүүлэх цэвэрлэх талаар бол одоо албан байгууллага, хувь хүн бүх одоо байгууллагуудад бас өгч байгаа. За мөн нийтийн тээврийн хэрэгслийг яаж одоо халдваргүйтгэж цэвэрлэгээ хийх зэрэг зөвлөмжүүдийг бол одоо бас өгсөн байгаа. Мөн одоо лайваар бид нар өдөр болгон одоо хоолны тухай, дасгал хөдөлгөөний тухай одоо цэвэрлэгээ, үйлчилгээ, халдваргүйжүүлэлтийн талаар бол зөвлөгөө ингээд өгч байгаа. Энэ бүх одоо мэдээлэл бол энэ цахимаас одоо авах боломжтой байгаа. Тэгээ энгийн одоо аргуудыг аль болох гэр орондоо хэрэглэх. За бид нар бас нэг одоо бидний өгч байгаа зөвлөмж бол энэ давс, сод, тэгээ тамидины уусамдаар хоолойг зайлах одоо явдал бол халуун бүлээн ийм одоо уусамдаар бол хоолойг зайлах явдал бол энэ өвчнөөс одоо урьдчилан сэргийлэхээс гадна амьсгалын замын маш олон халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх ялангуяа одоо түрүүний миний хэлчихсэн 3-4 сард бол амьсгалын замын олон халдварт өвчин гардаг учраас энэ халдварт өвчин болон COVID-19-өөс сэргийлэх одоо нэг аргын нэг нь бол хоолойгоо давстай, содтой, тамидинтай одоо юутай бас сарвантай тэгээд одоо мөн одоо бас энэ гаглик гэж хэлдэгдээ бид нар монголоор сармис гэж хэлдэг те сармистай одоо ийм усаар бол хоолойгоо бүлээн халуун усаар хоолойгоо зайлах нь бол маш үр дүнтэй. Харин бол гэрийн нөхцөлд белизна зэрэг уусамлаар бол одоо хаалга, бариул, ширээ гэх зүйлийг бол одоо завстай усаар цэвэрлсэний дараа одоо бас халдваргүйтгэж
медицина бодисыг одоо ашиглан халдвар гүйтгэж болно. Энэ нь бол голцоо хаалганы бариул, ширээ, сандал гэх мэтлэн ийм одоо гадаргуутай зүйлийг бол зөвлөдөг юм а гэдгийг бас та бүхэндээ ингээд хэлхийг хүсэж байна. За ингээд та бүхнийхээ асуусан асуултанд одоо хариулъя. За ингээд өнөөдрийн хурал дуслаа. Маргааш энэ цагт. За энийг буян жаргал дарга хариулнаа. Энэ асуултанд бид нар өчигдөр хариулсан байгаа. Энэ нийслэлээр энэ тийм орон гэргүй байгаа, архины хамааралтай байгаа иргэдийг цагдаагийн байгууллагатай хамтарч энэ хүмүүсийг бол тусгаарлан ажиглаж байгаа гэд. Энэ ажилтнанд байгаа хүмүүст бол нийслэлийн эрүүл мэндийн газрын дүүргийн эмнэлгүүд бол тусламж үйлчилгээг үзүүлэн явж байгаа. Мөн цагдаагийн байгууллага энэ дээр бол ажиллаж байгаа. За баярлалаа. Ингээ өнөөдрийн хурал дуслаа. Маргааш та бүхэнд ээжтийн цагаараа уулзъя. Баярлалаа.